уламжлсаараа даваа гэргийг өглөөсөн байна. Тэгээд хүлээлгийн өрөөний шинэ дугаар арах гээд Ариуна Заяа хоёр нь хүлээлгийн өрөөндөө нэгэн сайхан зочин гурцсан. Тэгээд гуруулаа ярих гээд өнөөдөр гал халуун зүйлийн тухай ярина. Тэгээд айгууллаг шинэлэг дугаар арах чинь. Тэгээд миний хувьд бол амин баяртай энэ дугаарыг айгуу хий гэж амар олон утсан, хүнээ хайж утсан. Тэгээд ингээд ер нь айгуу утсан дугаар байгаа. 2 жилийн турш утсан дугаар өнөөдөр хүрэх чад маш их баяртай байна. Тэгээд уламжлсаар Ариуна зочноо танилцуулнаа. За тий. Би бас айгуух тогтлсон. Тэгээд бид хоёрч ерөөс энэ сэдвийн талаар ярих гэж очно маа нөгөө нэг 2-3 удаа болчихсон тий. Тэг яг нөгөө ингэж өөрийгөө нээж олонний өмнө би ийм хүн гэж тий одоо гаргаж нээж ирсэн коммент хийсэн гэх юм уу. Тохиол Монголын хувьд бол ховор байгаа. Дэлхийн дахинд бол маш олон байдаг тий. Блог руу, YouTube руу зөндөө байдаг. А тэгээд яг монгол хэл дээр тий монгол хүн яг өөрийгөө ингэж коммент хийж гаргаж ирсэн тохиол бүр ингээд яг YouTube дээр таа ямаа энэ танад очин байна гэж гарч ирж байгаа юм шиг гарч ирсэн байхгүй. Тэгэл шууд битсэн шууд Instagram руу нараад сайн уу бич гурлаа нэг ярьж үзүүсэн чинь шууд тгий гэсэн. Тэгэл бүр заа заа уучрах тавхимтай өмс байжээ гэдэг шиг те. Тэгэл манай өнөөдөр хөлөөлгийн өрөөний гурал сандал дээр манай Эдэн хурч ирсэн байна. Сайн уу Эдэн? Аа сайн байна уу. Сайн байна уу. Бид хоёр чамтай ярина гэдэг агүй их тогтлоо. Ягаад чи нэг тийм өглөө босон гутаа нэг тийм болцоонд явах гэж байгаа юм шиг тогтлоо гэх юм уу? Тийм мэдрэмжтэй огцсон. Чи яаж ирсэн бэ өнөөдөр? Аа бас их тогтлсон бас жоохоо бас жоохоо санаа зовоод юм шиг мэдгээ цаанаас нэг тийм гоё байлтай гоё мэдрэмж төрсөлтөө. Гэтэ бас жоохоо бас тийм айцтай ихтэй бас гоё юм. ТВ бодлоо. Яг бит хоёр чамаа одоо хүмүүст танилцуулахаас илүүтэйгэр тий. Чи яг өөрөө гоё юм. Хүмүүс би ийм хүн шүү гэж танилцуулаасаа гэж бодож. Энэ асуултыг чам нээлттэй үлдээж гин. Эдэн гэж яг хин бэ? Аа тасэм энэ намаа Эдэн гэдэг. Би 19 настай. Тэгээ Солонгос улсад ажиллаж амьдардаг. Аа тэгээд би Ихрийн орт 2002 онд төсөө. Тэгээд шудраг хүн юмнаа та шууд хилцдэг. Тэгээд нэг тийм хүн дээ. Гой гой. Гурван шудраг хүн сууж байгаа юм. Тэгвэл өнөөдөр ер нь шудрагдаал явчих тий. Бүх дугаарыг торш гэж бодож байна. Аа бас эхлэхээс одоо нөгөө дугаар эхлэхээс өмнө хэлэхгүй бол болохгүй байх гэж бодож байна. Бид хоёрын асуултууд заримдаа айгүй тийм увайгүй байлгүй эсвэл нэг юм зарим зүйлүүд хүмүүс амир эмзгэр хүлээж авдаг. Тэгээд тэрийг чамаа битгий эмзгэр хүлээж аваасай. Бид хоёр өрөөс одоо тийм буруу талаас ч юм уу бодож асуугаагүй шүү гэдгийг ахин дахин гэж хэлмээр байна. Хүсмээр байна. Тэгээд эхлээд уучлахгүй чи. Одоо яан зүр ясалт асууж магадгүй. Тийм болохоор уучлаарай. Сонсогчч маань ч гэсэн уучлаарай. Ямар нэгэн байдлаар бид хоёр чамаа ингээд буруу зүгтлөө одоо юу гэдэм. Ахаа. Харуулахыг хүсээгүй шүү гэдгийг хэлэхгүй бол болохгүй хаа. Яг нөгөө сонсогч нар маань зарим нь бол эдгэний талаар мэдээлэлгүй гэж магадгүй те. Нэг ихэс зүрхтөө гэрчлэгэн дээр нь бичгтэй те. Эмхтэн өнгөж бичсэн. Тэгээд дотроо болохоор зэрэг яг өөр эрэхтэн хүн байгаад байдаг. Яг өөрөө эмхтэн өнөр мэдрэхгүй ингэж явж байгаа. Одоо бол ингээд би эрэхтэн хүн гэж одоо яг хэлэхэр болсон гэдэг юм уу? Тийм байгаа. Тэгээд яг энэ талаараа чи ягаад яг YouTube vlog хийж эхлэхэр шийдсэн бэ гэдгээс яриага эхлэе. Тэрнээс өмнө бас хүмүүс чамаг эмхтэйгээр мэддэг амига олон хүмүүс байсан баг те бодвол. Аа тий өмнө би бол өөрөө нөгөө lesbian гэж хэлдэг байсан хүмүүс. Ууса эмхтэй хүмүүс нэгтэй ууса хүмүүс нэг мэддэг байсан. Тий юм бол манай 10 жилийн бүгд нэг мэддэг байсан тий юмгээр. Гэтэ додраа бол би өөрөө яг тэрнээс илүү гэж би бас өөрөө боддог байсан. Тэгээд яах гэж ингэ бичлэг хийж байгаа гэвэл нөгөө хүмүүс трансгендер гэвэл гэж хэлэхээр нөгөө амар сонирхол моддаг гаж ч юм уу гаж хүмүүс боддог байхгүй юу. Тэг яага бичлэг хийж байгаа гэвэл нөгөө трансгендер хүмүүс бас хүн те гаж хүмүүс биш нэг ийм хүн хүн байт юмаа гэдэг ингэ өөрөөр харуулж байгаа байхгүй юу. Яг энэ яг эхлээс нэг 5 минутын өмнө бит хоёр сая чиний хамгийн сүүлд оруулсан бичлэгийг үзээд сууж байсан нөгөө тэг нөгөө гормон хариулгаас өмнөх чиний хоолой тэгээ ингээд 6 сарын дараах ингээд өөрчлөлтүүдийг дунд нь ингээд бүгдийг бичсэн явжсэн тэр бичлэг аюу сонирхолтой санагдсан лээ надаа. Чамд өөрчлөлт ямар санагдсан бэ? Одоо тэр бичлэгийг үзэхээр юу гэж бодогдож байна? Оо би бол гэдэг би яг гормон хариулсан би бол өөр хоолонд амин дургүй гэдэг байсан. Ерөөсө хүнтэй ярьдаг байсан л та би ингээд уцарын яриг гэхээр би ингээд амин ичиж мичдэг байсан. Их та одоо би хоолыг сонсгоо амар нэлээд өөрчлөгдсөн би бол ингээд тодорхой боддог. Энэ бол бүх юм их өөрчлөгдсөн. Тэгээд тэрнээ бол амар баяртай. Надад бол амар хөөрхөн санагдсан ингээд хөөх бүр ингээд юм бүр ингэж өөрчлөгддөг юм уу амар ингээд одоо эмхтэн хүний хоолой байжснаа шууд ингээд нэг амар гурцтай хэсэг гарч ирдэж штэ чиний тэр хэсгүүсээ тэр бүр ямар гоё юм бэ гэж би бүр амар ингээд нэг юм одоо гайхсан гэдэг юм уу ай юу гоё санагдсан. Тэгээд юунаас нэхлэе гэж бодлоо. Бүр нөгөө
багаас нь гэдэг юм уу бүр уг үндсээс нь эхлэх хамгийн анх одоо өөрийгөө би эрэгтэй хүн байна гэдгийг яг хизээ мэдэрсэн эсвэл нэг юм эмэгтэй хүнийхээ бийг одоо таалагдахгүй ч юм уу эмэгтэй хоолойгоо таалагдахгүй хөх чин таалагдахгүй байхыг хизээнээс хамгийн их мэдэрсэн бай хамгийн эхлэх би бол нөгөө би дээрний ахтай тэгээ ахтай өссөн тэгээд би бас байнг нөгөө хөлбөмбөг тоолдог байсан ахтайгаанд тэгээд бүр багаса тим тэгээд ахтайгаа нөгөө хамт бас багадаа усан нохтой шүү дээ нөгөө ах нартайгаа эсгэл тийш нартай тэгээд багадаа тэгээд ахтайгаа усан нохтой байсан тэгээд ахат нэг тийм унштай юм байгаа надад унштай юм байхгүй тэгээд тэрэн дээр гайхаад идэв тэгсэн тэгээд ер нь бол би хоёр дахь өртлөөр эргэжтэй жоддог байсан багадаа ортостой эргэжтэй зүйл боддог байсан яаж бол манайх бас тэр үед ортостой байсан аа тэгээд уурын зүр аа би зүр ортостой эргэжтэй юм байна гэхдээ яа надад унштай юм байхгүй юм бол гэж би дотоо амар боддог байсан гайхаад тэгээд нэг тэгээ нэг хоёр дахь ороод тэгээд бас нэг тийм юм охин сайн байм болд нь шүү дээ нэг багангта нэг crush нэг crush болоод тэгээд өөрийн эмхтэй гэж мэдрээд тэгээд би шүн мөн орон дээр боддог байсан юм нөгөө би эмхтэй юм мөртлөө яад ингэж охин сонирхэд байна би өөрөө амиг гад ингэж ивгүй сониу хүн гэж боддог байсан тэгээд тэрэнд амар шаналад байдаг байсан тэр нь бол тийм багаса ихтэй хизээ гэдгийг яг мэдгүй байна гэхдээ ямарсаа хоёр дахь хүртэл тэгж боддог байсан юм Тэрнээс хойшоо яг нөгөө нэг эмэгтэй хүнд анх одоо сэтгэлийн илчилсэн ч юм уу тийм тохиолдол нь хийзах байсан бол би чам дуртай гэдгээ одоо шууд эмэгтэй хүнд хэлжсэн үү? Яг тэр эмэгтэйтэй хэлж байгааг би яг аавтаа хэлжсэн юм. Яг нэг 8-9 нас үрээд тэгээд аавтайгаа очиад нэг очиж уйлаад хэлжсэн юм. Тэгээ манай аав зүгээртэй миний охин гэсэн шүү дээ. Кийхэн бусдын өөрийн үйлчлээс авсан бол Имэтэй бол би 13 хүрээд хэлсэн. Яг имэгтэй хүн сонирхт гэдгээ. Яг нэг трансгендер бол биш. Тэгээд манай имэй бол тэгээд шууд ирж хэлээл. Тэгээд яг трансгендер юу л яг бас 14 насыг тэр жилийн дараа хэлсэн мэдээ. Яг би шууд хэлээгүй л дээ. Би чинь нөгөө имэтэйгээ хэрүүл болоод исэн. Хэрүүл маргаан болоод исэн. Тэгээд би ерөөсө яг тэр үедээ тэгээд би имэй би эмэгтэй хүн сонирхт юмаа гэж би хэлсэн. Тэгээд тэр нь ч хойлоод тэгээд уурлаад тэгээд имэнийг ухаалаад имлэг юу явчихсан. Оо яна. Их юу тусттэй те шокны. Тэг амар шок нүссэн. Бас нөгөө манай нөгөө эйжен тал нөгөө Аз болохоор тэгээд бас ерөөсө тийм хүлээж авдгүй байсан. Манай удамд юм байхгүй гэд имэй анхд гэж хэлсэн. Би эрэгтэн ч ингэ эмэгтэй байгаад байдаг. Тэгсэн мөртлөө эрэгтэй. Тэгсэн мөртлөө эмэгтэй хүнтэй одоо ингэ онтах мэдрэмж ойлгож байна миний ярьж байгааг яруу наа. Аа. Аа, им гаднаа бол одоо яг бэлэг эрэхтэн одоо болоод гаднаас харагдах байдал юм хэвтэн. Аа. Боловч дотроо эрэхтэн хүн. Тэгсэн мөртлөө өөрөө эмэгтэйг сонирхоо тэр хүнтэйгээ бэлгийн хандлалд орох юм байсан бэ гэж байна. Тийм. Яг нэг 6 сар өмнө бид гормон төрүүлж эхэлсэн шүү дээ. Тэгээд тэр хүртэл бэлгийн амьдрал юм байна тий. Аа. Тий. Тий. Би гэхдээ 13 нас хүрээд нөө имэт өөрөө лесбик жилсэн шүү дээ. Аа. Тэгчээд би яг бол 100% өөрийг яг трансгендер мөн үү гэж би яг тийж боддгоо байсан. Нөгөө яаж л хүмүүс чинь би трансгендер гэж хэлчихгээд хаглаа нөгөөд гормон төрлөд дараа нь харамсдаг байхгүй юу? Тэгээд би өөрийг харамсч үтэй гэж бодоод тэгээд тэр үтлэн ингээ хүлээж ирсэн. Тэгээд энэ яг эмэгтэй хүнтэй унтхад бол яг хөө тэр эмэгтэй тул намайг эмэгтэй шаарддаг гэсэн. Гэтэ би ерөөсө би бол ерөөсө дэлхийн хязгаар нөхгүй тэр охиныг л нөгөө таашаал өгөх гэж нөгөө хийдэг. Тэгээ би ерөөсөө өөрөө бол яаж байгаагүй нөгөө тэрэндээ нөгөө бэлгийн ертөнд нөгөө надаа жоохон юу гэдэг миний юмд хүрэх юм бол маш юу гэдэг. Тэгээд би ерөөсөө тийж байгаагүй. Бодчихснаас айгүй тийм өөр хариулт хэлж байна миний бодлоор. Би болохоор зэрэг айгүй юу гэж бодож байсан одоо нөгөө яг хөө зарим хүмүүсийн хувьд бол эрт бэлгийн хязгаар орцсон юм байна гэж харахаарлах та. Тэтээ бас нөгөө та нар бас хэрвээ эдэнгийн YouTube-ыг үздэг болвол тий манай эдэн бол Монгол хүн. Тэгтээ бас нөгөө аав нь бэлэг хүн байдаг гэдгийг бас мэдэх нэг нь бол мэдчихэж байгаа бах. Тэгээд магадгүй тийм нөгөө нэг орчин төссөн гэх юм уу эсвэл нөгөө орчин байж байгаа Монгол цаа буцаа одоо бас тэгээ солонгос руу явцсан мааш тий. Тэгээд магадгүй ингээд нөгөө нэг international ингээд гэр бүл төссөн. Тэгээд олон орчин амьдарч үзсэн болохоор зэрэг нөгөө эрт бэлгийн хязгаарт орсон ч юм уу тий. Тийм
бодолтой л ажиллалтаа би. А гэхдээ ер нь бол манай хүн одоо өөрөө бол ер нь зүгээр хүн ташаал өгч үзснээс биш бэлгийн хайцаанд бол орсон гэж бол хэлэхгүй байгаа юм байна гэж би сая бодлоо. Зүг ойлгосноо тий. Аа. Буруу ойлгосноо. Аа, үгүй зүг ойлгосон. Аха гэдэг. Аа, зүг. Тэгээ би бодохгүй юу? Аа, за ер нь бол лесбигээс ялгаатай трансгендер хүмүүс чинь юм байт юм ээ тий. Нөгөө туршиж үзэхгүй үзмэгөө сангадаад шүү дээ. Угасаа угасаал би тэр нүү бэлгийн хэрэгт нүрэхэр зэг надад онцгүй байдаг. Тэгээ би өөрөө эрэгтэй өнгөж мэдэрдэг учраас угасаа хийгээд ташаалахгүй гэдгийг мэдтсэн байт юм байна. А лесби хүмүүс болохоор зэрэг нөгөө нэг орлолт гэдэж хитсэн байдаг. Тэгээ би эдэнтэй өмнө нөгөө нэг холбогдоод бит хоёр нөгөө ярих уу өнтергээд ярьж чадах таны асуужсан байхгүй юу? Бичлэг дээр эсвэл хэлчихлээ. Бичлэг дээр хэлснэ хойлоод байна уу эсвэл. Доошоо ингээд би харахгүй усанд ордог байсан гэж хэлсэн байхгүй юу? Нэг бичлэг дээрээ тий. Тэрийг сонсоод би хөөх энэ хүний сэтгэл зүйд хэр зэрэг тухай бас айгүй хэцүү байж дээ тий. Доошоо ерсэн харахгүйгээр ордог байсан гэхээр зэрэг бүр үнэхээр дотроо бүр ингээд тэмцээ тарчлаад байгаа зү тий. Тэр мэдрэмжээ хаа талаар хуваалцвал. Миний хэрн арай гайгүй гэж боддог гэсэн нөгөө уур хүмүүсийн YouTube нөгөө трансгендер хүмүүсийн YouTube үзэхэд зарим хүмүүс нөгөө харах уу болсон дөрдөг скол хувцтай болсон дөрдөг зарим хүмүүс. Би бол ихтэй яг 18 жил ингээд за би угаасаа нэг нэмхтэй төрсөн чинь энтэй угаасаа амьдраад хэрэгтэй гэж бодсон. Тэгээд ингээд яха тэмцэн л дээ. Гэхдээ хаая бол би нэр үнэхээр ингээд би нөгөө тэр үед нөгөө хаалаа нөгчдөхгүй юм. Тэгээд би бол өөрөө үнэхээр нөгөө өөрхөө нөгөө цэжиг бол би ингээд авчмаар байсан байхгүй юу? Ямаа нэг ари ари авчмаар байсан. Тэгээд сүултэйгүүр зүсэт авт юм уу би бас боддог байсан. Одоо тэгвэл шууд нөгөө хаалганд л орой гэж бодлоо. Тэр яг чиний шийдвэр байсан уу? Эсвэл ингээд ямар нэгэн одоо юу гэдэг сэтгэл зүйчдээр ингээд очиод эсвэл одоо яг ямархуу байдлаар тийм хагалгааны процесс ингээ үргэлжлэн бай хагалгаа болтол нэг юм хөхөө ахуултлаа ч юм уу за би шууд шийдэд би одоо хөхөө ахуулъя гэдээ очиж ахуулж тийм үү эсвэл өөр заавал эмчийн бичих шаардлагатай байд юм уу тэрнийхээ талаар би бол 15 16 настай нөгөө бэлэг явсан бэлэг очиж бас нөгөө тэнд нөгөө энэ бол трансгендер LGBT хүмүүсийн юм бол сайн мэддэг клиник их байдаг байхгүй юу энэ алтартай тэгээд би ээж тэг хамт очисан. Гэтэ манай ээж бас тэр үе жоохон дургүй байсан. Гэтэ ямарсаа аваа явсан намайг тэр сэтгэл зүйч тэр. Тэгээ ямар ч гэсэн нөгөө gender dysphoria гэдэг нэг тийм өвчин гэхдээ яг өвчин биш нэг тийм mental illness ч биш. Gender dysphoria гэд нэг юм байдаг гоо. Gender dysphoria байвал трансгендер эсвэл хүмүүс тэр сэтгэл зүйч тэр бараг 5-6 жил очижиж чи gender юу гэмээн гэж бичиг автахгүй юу? Тэгээ тэр бичгийг авчиж эмнэлэгтэйгээ очиод гормон тарилын эсвэл хаглаа нөрн. Тэгээд би 15-16 настай та очиод тэгээд сэтгэл зүйч бол надад тулж янаар эсвэл байгаа. Гэхдээ хаглаа нөрхөд эсвэл гормон тариулахэд 5 жилийн waitlist байгаа гэсэн. 5 жил үлээх гэсэн үг. Тэгчээд за бүтгүй мэн гэж бодоод аим хөл удаа үлэх юм бол байна. Манай ээж бас тэгсэн аим удаа л юм байна чи гэдгсэн. Тэгээ би буцаа Монгол яваад тэгээд юу нь альбаараа эвлэгцэн. Нөгөө transition хийхгүй гэдэг. Аха. Тэгээд 2020 оны 2 сард би Лонгост ирсэн. Би интернет дээр уншиж байсан энд бол нөгөө хаалга энэ бол үнтэй мөртлөө шууд хийхдэг ба цаасан байгаа юм бол нөгөө эмчээс өгсөн бичгэн байгаа шүү дээ тийм. Үсэн юм цаасан даа бол энд шууд хаалганы ууж болно. Гэхдээ үнтэй. Тэгээд би шийдээ за би Лонгос явлаа гэд. Тэгээд би энд ирээд би нөгөө өөр орлоготой ерөөсөө ээж аваас ерөөсөө мөнгө авдгүй. Тэгээд ажил дээр цалингаараа би хаалганы орсон юм. Хөхний хаалганд орсон тийм. Тийм хөхний хаалга. Доод хэсгийн хаалганд одоо орсон уу эсвэл арай орох болог байгаа юу? Орно гэж бодож байгаа юу? А би бол доотлын хаалганд орж амжаагүй үстэй аргагүй. Ер нь бол айгүй хүнд хаалга. Ямжсан 14 сар тэр хаалганы хийдэг байгаа. Тэгээд дөрөв төрлийн хаалгаан те тэр хаалганд дотор эхлээд бол мах автын гарнас ч юм уу. Ингээд мах автын арьс ч юм уу. Ингээд нэлийн том сэр бутулдаг. Тэгээд тэрнээс мах эсвэл арьс авч аваад тэр нэг доотлын ихтэй хийдэг. Баг юм уу те. Тэр бол ихний хаалга.
хоёрт хаалгаа бол нөгөө төмсөд суулгал. Тэгээд гуравт хаалгаа нөгөө давсаг нөгөө холбох. Тэгээд сүүлийн хаалгаа бол нөгөө нөгөө эртний хүмүүс чинь нөгөө боон босдож штэ. Нөгөө тэрний хаалгаа. Тэгээд нийт 14-өөс зарвалтын бас идэх гэж 2-3 жил болдог. Тэгээд би армаа байга болооч бас би бас нэг жил за ингээд орно өдр хэвтэн штэ. Хэвтээ дэмлэхийн орны хэвтээд тэгээд би бас залуу байна бас юм юм хиймээрээ. Тэгээд 10-аад байгаад боловч багын 5-6 жилийн дараа орох байхад удаа. Тэгээд бас нэлээд үнэтэй бас байгаа. Бага нэг 10,000 доллар. Тэгээд бас солонгос бол тэр юмж байдгүй. Тэр энд хийгдэдгүй. Оо тийм үү тий. Тий. Тэр хаалганы бичлэгийг би нэг просторийн бичлэгийг үзсэн юм аа. Юу нэг яаж хийх юм бол те эргэн солих биш тас яаж хийх юм бол гэсэн нэр үнэхээр амар процедуртай айгүй хүн тагдчих илээ л те тэнтэйгэр нөгөөний юугаар үзүүлсэн ч гэсэн те зургаар гэт юм уу одоо нөгөө боддоор биш зүгээр нөгөө нэг визуал одоо визуалэр үзүүлсэн ч гэсэн айгүй хүн тагдчихсэн тэгээд айгүй их өвдөлтийг одоо мэдэрч ийж те тэсч гарч давж гарчиг одоо ингэж хүсэлэлт юм байна да гэд бодчихийсин. А чи одоо яг нөгөө нэг топ буюу дээд хэсгийн хаалганд орсных дараа мэдрэмж чи одоо яг чамд яаж мэдрэгдчихэйн? Надад бол ерөөсөн өвдөл ерөөс ивж байв. Тэгээд гэтээ нөгөө амар тийм баруун байсан юм уу? Одоо тийм хүүх байхгүй болцсон тэгээд нэг тийм ягс амар тийм ингээд татцсан юм шиг санагдаад. Тэгээд нэг тийм их өссөн тэгээд ер нь бол одоо бол ерөөсөн ямарч өвдөл үртэл байхгүйсэн тэр нь жоохон сонио яд үлт хүмүүс аймаг үртэлтэй байдаг гэдээсэн. Тэг надад бол ямар ч үртэл байгаагүй. Өөрт мэдрэгдэх мэдрэмж нь ямар байсан бэ? Чи одоо нөгөө дотор хүн чинь чамд юу ч хэлж ирсэн. Тэг үртэлтөөс босод мэдрэмж гэх юм уу? Тий. Одоо нэг юм харамсах ч юм уу яана байхгүй болч байхгүй болч л юм уу? Би одоо буцаагаад одоо юу гэдэг нэг юм би бол тэгж бод. Би бол ерөөсөө харамсаггүй. Ер нь сэрэд би нэг ин потагтээ нугаса хаалганаас сэрэд нэг зүгэл нэг энгийн үдээр амьдтал тэгээд яг ухаан ороод объег хичлээ гэж одоо сайн баярлал тэгээд хаалганы дараа нэг өдөр буудлын хондын хажуудлын буудлын тэгээд өдрийн дараа буцаад имлэгтэй гачаад нөгөө цэж хараад хардахгүй тэгээд яг тэр зургийн миний инстаграм дээр бэдэ яг нөгөө хаалганы table there тэгээд тэгэл хараад шууд уйлал би нэг хөлтгөлтэй нэг юм хараад уйлтгэлтэй гэтээ хараад шууд өөрөө ингэх хүн өлмс гоёжал тэгэл тэг баярны нөлмс байсан юм уу харамслын нөлмс одоо эсвэл юу ичвэ гэж бодсон нөлмс яг юуны нөлмс байсан юм бэ тэр ер нь бол 18 жил ер нь айгүй зовсон тэгээд ер нь бол тэрний нөлмс байсан да тэгээд бас нэмж бас баярны нөлмс тэг Та би аим тэнэг асуулт асуу тэ одоо. Одоо ингээ хөхөө ахуулсан шүү дээ тий. Хөхний болчоо одоо тэгэхээр суун гэсэн үг одоо чи ингээл тий. Гой спорт хийгээл төмөр хүмүр өргөл ингээл аимлаг болчонтой болох боломжтой гэсэн үг тий. Тий тий. Би бол одоо бол фитнесээр хичээлж байгаа. Тэгээд энэ бол болчонтой болно гэж бод байгаа. Энэ бол болдог тий боломжтой. За гоё юм ба шүү тий. Ноо бичлэгийн үзэг хүмүүс мэдгүй гэж магадгүй тэр нөгөө хөхний хаалгаас хоёр янз байдгаа гэдгийгсэн тэрийг тодруулж самар санагдсан. Нөгөө нэлээд том өгтөй байсан гэж бичлэгэнд ярьсан байсан тий. Тэгээд гормон уусны дараагаар би ойлгохтой гэж ойлгосон. Гормон уусны дараагаар жижигрээд тэгээд жижигрснийхаа дараа мэс цэслт орсон учраас сөргөө тий. болж таарсан гэж ойлгосон зүг үү тий. Тий тий. Нөгөө тарим хүмүүс бол нэлээд том хөвгтэйд тий. Тэр бол гормон уугаач нөгөө жижиг юм болохгүй шүү тий. Тэр бол яг нэг том сорвтой хаалга нуух тийм 2-6-аас нөгөө яг хүүхний дор 2-6-аас сорвтой бол тийм. Тэгээд би бол яг нэг дундаж хүүхдээсээ тэгээд гормон тариалаад нэг 4 сар болсон уу. Тэгээд миний хүүхэд аим жижиг юм болсон юм. Өөн бол би миний нөгөө өмнөх дундаж хүүхэдтэй тийм яг тэр имлэгт үзүүлсэн. Яг би яг ямар хаалга нуух болох юм бэ гэж асуусан чинь яг нөгөө тийм том сорвтой гэсэн байхгүй юу? Уур ямар ч арга байхгүй гэсэн. Тэгсэн чинь яг гормон төрүүлсэн дараа 4-5 сар болсон чинь миний хүүх аим жижиг юм болоо. Тэгсэн чинь яг тэр нөгөө keyhole гэд харланд орж болно гэд намайг тэгсэн. Тэгээ би аим баярласан яг л
би тэр хаалга нөгөө армор эсэ ямар сөрөггүй. Тэгээд боломжтой болсон гэд. Тэгээд би нэг юм аяглав л да. Гормон төрөөснөөс хойш чиний биед гарсан өөрчлөлтүүдийг ярил. Холоо ол нэлээ өөрчлөгдсөн байлээ. Өөр. Өөр. Аа, энэ бол айгүй их чинь юмсан. Тийм. Би бол өмнө бол 50 кг байсан. Тэгээ одоо би 65. 2 сарын дотор 15 кг нэмсэн. Тэгээ би өмнө ерөөсө нөгөө жин нэмч байсан байхгүй юу? Аа. Тэгээд бас тийм яа тэгээд дахиад нөгөө жимд яваад фитнес дээр бас юм ал би жоохон хөгжүүлсэн. Тэгээд тийг бол өөрчлөгцөн. Тэгээд амин өслөө болцсон бас. Хаасаа өсдөө. Энэ бол хаасаа өв тээ. Хамгийн амин зүйл бол нөгөө эргэтэн тэр болдөг байхгүй юу? Жоохон тичгэн бодож байгаа гэх юм. Нөгөө эмгтэх хүний хилдөө биш тээ. Тэгэхэд гэдэг. Тэр нь ургаа техник тийм чичгэн бодж болдог. Том болоод бүдүүн том болоод. Вау. Эй тий айгуу хүмүүс тий айгуу. Гайхалтай гэдэг тий санаа гээд. Ах ямар сони тий. Тий за ингэж асууж байгаа дуучлаа. Тэгээд одоо яг одоо нөгөө хилүүчин ургашаа ингэж орж ирээд одоо эргэтэн болж эхэлж гин гэсэн үг шүү дээ тий ургаад. Тэгээ одоо бие засгад ч юм уу ямар нэгэн өөрчлөлтөх чинь өмнө нь яаж бидсдэг байсан бэ гэж ярьж эхлэх юм байна. Тэ? А яг уу тэрэн арга шээж мэхгүй л дээ. Яг нөгөө өмнөх шиг эсэйн л дээ. Гэтэ а жишээ одоо сэрэл хөдлөх юм бол тэр нь бас босч мосно. Тэ өглөө. Тэ өглөө сэрэхээр босч моссон би дээ. Оо бүр ингээд босно уух юм уу? Бамбаага хавдсан байх юм уу? А бамбаага хавдад босно. Вау. Окей. Би нэг хармаар сагдсан гэсэн муухан юм даа тий. Юу нэг тийг үзэгч ийм их юм хаймаа гаг юм бол нөгөө porn up гэдэг нэг гайхалтай юм байна. Porn up. Оо тий штэ я. Энэ бол тийм нэг хүмүүс тавьсан байдгийн тий. За ингэ сурчлагаа. Сурчлаа сая. Porn up хатгаад яа. А нилээ бас том болตก гэсэн. Юу нь нөгөө чигчээ ургаа штэ тий. Чигчээ ургаатай адилхан болตก гэсэн. Нөгөө хэмжээ. Нийтийн 0 ороход ямар байдг вэ гэсэн асуулт нь чиний хариулсан байсан шүү дээ. Тэ би бодож ирсэн нөгөө ерөөсөө эргэтэй 0 руу орж задуулах уу, эмгтэй 0 руу орж хөөгдөх үү гэдэг сонголт надад тулгарсан учраас би юм уухгүй гэсэн сонголттой явж ирсэн гэсэн баггүй Монголд байх цаанда. Тэ би тэрийг хара бодож ирсэн. Яагаад вэ? Тэ ингэж яг зүгээр яг юм ингэж төрснөөсөө болоод өөрөө эрүүл мэндээр хохирох хүртэл тэ одоо нөгөө усахгүй нэг ч мэдээж би энд одоо муу штэ ярьж чадсан. Тэгээд гадуур бизнесгүй явахын тулд усахгүй явж гинэ гэдгээр зүгээр тийм байдалд ортол манахан тийм байдалд одоо үзүүлсэн юм бах та тэ гэж бодсон байхгүй юу. Тэг одоо чамаг тийм эртэн дээр орохоор зэрэг хөөд одоо юу гэдэг моддог ч юм уу тийм тохиолдол гарсан болоо ч гэдэг ярьсан байж таарна штэ тэ. Аа юу нь бол яг зодсон тохиолдол байвал тэг тийм нь бол нэлийн ширүүн харьцчих байсан. Аа тэ. Аа за. Би бол яг тэр үедээ эмэгтэй нөлөө гарсан. Гэхдээ аа тэн байсан эмэгтэй нь намайг шууд ориолоод намайг хөөсөн. Тэгээд за угаасаа явах хэрэгтэй гэж бодоод нөлөө авах хэрэгтэй. Тэгэл эмэгтэй нөлөө гарсан чинь тэндээ бас эмэгтэй надад хагаад нэг гайхсан юм уу нэг тийм сонио хайцаг хагаад тэгээд нэг ширүүн дуугаад бас нэг бас жоохон согт байсан юм шиг. Тэгээд би айгаад юу нь бол угаасаа би Монгол гадар ихтэй жоо айдаг л та. Нөө яагаад гэвэл нөө осрж аамаа гэд нэг хүмүүс авч тийм тэр бол байнга зодуулдаг. Тэгээ байнга бараг тийм нэг тийм юу нь бол байнга тийж болдог л та. Би бараг очиж зодуулах юм. Би дандаа эргэтэн ойл ордог гэхгүй нөө эмэгтэй нь нэг бол заваан байж таардаг. Яад эмэгтэй хүн сайн мэдгүй сайн заваан байд эмэгтэй нь нэр шүү. Тэгээ дандаа би эргэтэн ойл руу ордог гэхгүй. Яг нэг хүмүүс байхгүй бол эхтэн байл нэг юм соно дандаа хоосон байж тийм эхтэн жишээдгүй яа тийм шахчихсан шүү дээ. Тэгээ би дандаа эхтэн байл орж бидддэг аахгүй. Тэгээ би баг очиж зодуулах юм байна л да. Гэтэ нэг юм яагаад гэмээр бас харин тийм яагаад зүгээр ингээд миний шээс үрээд хэрэв эхтэн байлын хаалганд өгч төл би яагаад зүгээр эхтэн байл руу орж болохгүй гэж яагаад нэг юм мэдгүй нэг юм дураараа юм би ясаа гэж би бол хэлмээр юм тийм. А тэрнээс гадуур явход ч юм уу манай эдэн бол 13 настайгаасаа комаут хийсэн гэж түрүү ярьсан тий. Тэгээ одоо нөгөө шууд эргэтэ хуцлаал ингээл эхлэнгүүт магадгүй нөгөө эргэтэ хуцсан мөртлөө хоолоо эмхтээлэх юм уу тий. Ингээд царайдсан арай эмхтээ байгаад хаз хүмүүс бас ингээд нэг юм сонин гардаг юм тий тохиолдолд байсан байх үгүйсэхгүй. Тэр чамд ямар санагдчихсэн бэ?
гэдэг одоо чиний доторх хүнээс л асуугаад байна. Ахаа. Монголд бол би 10 нуулаа нас хүртэл би байсан. 13 нас байсан. Тэгээд би бол ер нь бол байнга нөгөө нийтийн тэмцээнд явдаг автосаар. Тэгээд ер нь бол өдөр болгон бол амар хартаг л надад гоё юм бол байнга. Тэгээд манай найзууд надад таамт явахдаа ингээд намайг надад ингээд амар харж тий бид нэр лөө тэг надад харж байгаа гэсэн юм. Чам клаатай биш нүг гэж надад байнга асуудаг. Тэгээд ер нь бол тасцсан байт юм аа. Нэр юм хэрэг тасцсан байдаг. Энэ бол амар хараад байдаг эсвэл нэг гажим хэлэн тий эсвэл намаа орсон юм уу эсвэл ирэхтэй юм уу эмхтэй юм уу эсвэл бофтэй юм уу гэж шууд асуудаг. Тийм нь бол тий бас нөгөө ирлиц болохоо бас тэрний бас жоохон анхаарлаадтай юм ба гадаад царайтай тэгээд ир юм уу юм уу мэдгэдэггүй тий. Тэгээд бас нэлээ хартаг юм шиг аа гэж би бодсон бас. Өмнө тий яг офтстарт бас надад амар хардаг байсан та. Тэгээд үсээ яг дэмжчихвэн дээ ирэхтэй шиг болгосон чинь бас бүр амар хардаг болоод. Тэр тоо юугаар сонжиж харж ийн одоо эсвэл тийм өөрөө юм коммат хийсэн яг тийм хүмүүс ховор болохоор зүтгэж байгаа юм бол юуг нь тэгж хардаг юм бол битгэхгүй би яг тэр юмыг битгэхгүй. Хэцүү хүмүүс айгу юу юм аа одоо нэг юм ялгуурлан гадуурх гэдэг юм уу бас ингээд нэг юм гаднах байдлыг харж амар ялгуурлан гадуурх гэдэг юм байна. Тэгээ хэрвээ ингээд одоо тийм хүсэж байгаа юм шил тэ эдэн ингээд гадуур явж явах тосрч ямаа хоёрыг явж явах тал тосрч ямааг бол бүр цотхон нь шүү. Нэг юм хүнийг юу нэг амар гаднаас нь дүгэн димэн гэж би лавсаа амар дүгэнлээ нэг юм ямар харагдаж байгаас нь ерөөсө тэр хүн хэн гэдгэн чухал ш ямар юм мэдэрч байгаа ямар амьдралтай ямар түүхтэй хүн гэдгийг мэдгүй зүгээр л энэ хүн гаднаасаа юм харагдаж байна осрч ямаа наачаа харагдаж байна тийм болохоор би нэг зодно гэж бодд юм уу энэ им одоо эмхтэлэг харагдаж байна эргтэлэг харагдаж байна энэ надад таалагдахгүй байна би зодно би нэг үгээр хэлж болно гэж бодд юм бах та ялгуурлан гадуурх гэсэн үг үү ямар юу гэсэн үг Монголд энэ бас их байдаг, Америкт бас их байдаг. Ямар ч юм өмнө жилд 2020 онд 350 трансгендер хүмүүс хүн алуулсан байсан. Үгүй ээ. Тэгээд арайч Монголд алахгүй байх гэдэг ямар ч зоддөг. Тэгээд янз бүрийн юм хэлдэг. Тэгээд яг монголчууд яг юу бодд юм бол би бас амтгаа. Гэхдээ ямар ч нөгөө уур царайтай ямар ч уур vibeтэй те уур царайтай Оо бас нэг ихтэй юм ихтэй юм мэдгүй тэгээ тэрнээс болоод эсвэл тээ тийм байхгүй үгүй болчлаа. Тийм байдлаас нь болж магадгүй гадаадд амьдэрсэн дээр юм ингэ чи үзсэн үү? Тээ. Гэтэ миний нөгөө амьддаг байсан бэлэг уусан шүү дээ тээ. Тэнд төвчлсэн. Тэнд бас юм бол Аз хүмүүс бас жоохон дуруу. Расистис. Аа. Баггүй. Тэгээ бас багасаа тэнд бас энэ бол намайг Аз царайтай. Гэт намайг бас жоохон дурамшилдаг байсан. Одоо солонгос тэйж байна. Солонгос бол гоё ш тий. Намайг чинь бас их царайтай байлаа гэж дийдэж ш. Үс амар царайлах залуутай байна. Харин тийм байлээ. Тэр ортморт өстэй зураг бол үсэн хэлэл хоош их гэр зүг олж байгаа ш тий. Ханараа л онцон хэлж доор нагт зүгээр ёо үхлээ. Бүр мөсөн одоо чи нөгөө нэг 5 жилийн дараа би ингээд доод хэсгийн хаа бас хангалаад орно гэж ярьж байгаа ш тий. Тэгээд магадгүй бүх юм одоо ингэдэг өөрчлөлтөө тий гадна төрхөөр яг чи ингэдэг эрэхтэн хүн болоод тус үедээ магадгүй Монголд очиж амьдрэх гэсэн тийм төлөвлөгөө ч юм уу эсвэл бодол байгаа юу эсвэл за зугаасаа л Монголын юм чинь одоо ингэ намайг хүмүүс таньчих чам чи гэдэг ч юм уу ер нь Монголд очиж амьдрахгүй гэсэн бодолтой байна уу ер нь бол ер нь бол амьдрах нь бодож байна та эсвэл яг амьдрах биш зөв 100 мундаа үйлдэл бол би очихдаг л та гэхдээ одоо бол хүмүүс намайг ингэ мэддэг болсон чинь би жоохон бас бас жоохон болгоомжтой байхгүй бол бас жоохон юу гэж магадгүй одоо жишээ одоо энэ бол гэрийн тэр хэв эсвэл гэрийн гадаа нэг тийм камер тавиулт ч юм уу энэ бол жоохон илүү болгоомжтой л таа. Гэхдээ энэ бол Монгол болоо чинь түрүү нөгөө ярьжсэн штэ гормон уусан гэд заавал 18 хүрчиж гормон ууд юм уу эсвэл насан туршээгүй 16-аас хойш уух тийм боломж байд юм уу би нэг тийм уншижсэн байхгүй насан туршээгүй байх та юу нэг уул үйлчлэгэн илүү сайн байдгаа гэд. Тэгээ хамгийн гол нь хуйлаар хоригддаг юм байл л дээ. Өсвөр насандаа нөгөө өөрчлөгдөж болно бодлоо. Аа гэд. Тэгээ чиний хувьд болохоор 18 хүрээд уусан гэсэн үг үү? Одоо тийм зөвшөөрлөг юм ч юм уу эсвэл тэр нь яаж өгдтэй? Бол энэ нь бол нөгөө gender dysphoria гэдэг нөгөө өвчин маш тийм өвчин штийг тийм. Тэр бол
8 наснаас шууд ингээ оншлогч болдог. Мм. Оншлогч болдог. Тэгэхээр энэ бол яг дараа шинэ хэсэг үг яг 8 наснаас хаарч болно. Тэгээд за яг үнэхээр за ээж аав нь ингээд яг тийм эмчтэйг очоод эмгэгтэйг очоод тэгээд ингээ манай хүүхд ингээ дараа шинэ юм л та тий. Тэгээд нөгөө hormone blockers гэдэг юм баас тий. Тэр нөгөө хүүсэг нөгөө шилжилтийн нас нь ойрлохгүй гэд им терапи тий. Мм. Тэгээд тэрийг уулгачаал 13 нас хүртэл уулгачаа. Тэгээд эсвэл эстроген, эсвэл нөгөө эрэгтэй гормон хариулна. Яг л нэг эрэгтэй хүүхдийг тэр нөгөө шилжилтийн нас нь бэлэгтлав эцэг эхийн зөвшөөрөлтэй бол 16 насаас эхэлж болдог. Тайгуулж тэгээд хаалгаа нь бол 17 наснаас эцэг эхийн зөвшөөрөлтэй. 18 хүрсэн бол эцэг ямар ч хамаагүй өөр их юм байна. Чамтай ярихаас өмнө ингээд бит хоёр нэг 2 3 өнөөс ингээд асуусан гэдэгсэн шүү дээ. Манай подкаст ороочих юм ингээд энэ тухай ярьж өгөөч гэх. Тэгээд тэгэхэд болохоор зэрэг хэдийгээр яг подкастнд орохгүй ч гэсэн ингээд өөрийнхөө боддгийг хэлээ гэд бас нэг үйлжсэн байхгүй. Тэр болохоор зэрэг би ингээд одоо харамсдаг биш тий. Гэхдээ юу яадаг? Нэг хүүхэд төрүүлчихээ дараа нь би ингээд болсон болдоо гэж би боддог. А тэр нэгтээ би нэг амар одоо ингээд эрэгтэй хүн болчлоо гэдэгтээ бол харамсдага гэсэн үг бишээ гэдэг хэлсэн байхгүй. Тэгээ би бодож ирсэн. За за ер нь бол бодол нь ингээд баг зэрэг ингээд яагаад байгаа юм багтаа гэж бодсоохгүй нөгөө нэг харамсаж байгаа биш мөртлөө эмгэгтэй байсан үе бас нэг хэсэг санагддаг ч юм уу тий. Би болохоор зэрэг харамсчин гэж хараад байгаа мөртлөө тэр хүн өөрөө би харамсаагүй шүү гэж яг араас нь хэлэхээр зэрэг юу яг энэ тийг одоо яг яасан мэдрэмж юм боллоо гэж бодож байгаа байхгүй. Магадгүй чи тэгж бодох болов би нэг хүүхдтэй болцсон байсан бол доо. Эсвэл одооний өнцгөөс харахаар зэрэг үгүй гэж бодож байгаа болов уу магадгүй тий. Аа нөгөө ээж маань яад нөгөө жоохон unsupportive байх шээ тиймчгүй штэ. Нөгөө намаа удамгүй болно гэд бас юу гэсэн тиймчгүй аа. Тэгээд аа доотлын хаалганы нөхөр заавал сава авахулсан байх штэ. Аа. Тэгээд сава авахулах юм нь бас нөгөө өндөг өндөг нөгөө freeze гэдэг хэлдэг чинь тэгээд Аа. Үндгийс. Үндгийс. Тэр бас хийх хэвээр. Гэхдээ би бол юу надад ээжгээ баярлуулсан гэж бодож чад. Тэгээд ямжсан доодлын ихтний хэлхээс өмнө ямжсан нэг хүүхд төрүүлнэ гэж бодож чад. Гэхдээ ингээд нууцаар юу надад хүнд мэдгэдэггүйгээр тий. Тэгээд ээжгээд баярлуулсан та. Тий, гэхдээ чи ээжгээ баярлуулахын тулд өөрийгөө яаж байгаа хэрэг шүү. Би бол бас юу надад хүүхдтэй болмоор байгаа л та. Гэхдээ ингээд өгөөж авах ч юм уу эсвэл өндөг суулгадаг шүү дээ, sperm суулгах ч юм уу. Аа. Тэр бас байж болно. Тэр надад бас ингээд байж болох зүйл байхгүй юу? Гэхдээ дараа ингээд юу нь бол би бас ээжгийг бодоод байгаа л та. Аа. Энэ бол аль нь ч надад яах вэ? Гэхдээ ямарсан би уурга ингээд ирмэс болох юм бол ямарсан 10 сар болох гормон тайрлахгүй. Аа. Тэгээ энэ бол дараа эмгэгтэй төрөхөнд орч магадгүй. Аа. Яг тэр үедээ тэгээд надад бол бас уурга нилээ хэцүү болно. Гэхдээ тэгэл твчж байгаа л тэгээд би бас нөгөө ээжгээ их бодсож байгаа л та. Тэгээд мэдгүй ихтэй нөгөө ээжгээ бодож байгаа мөртлөө ингээд амир өөрийгөө хаяа дээрэс нь тэр хүүхэд амир надаа яах юм бэ? Одоо чи ингээд өөрийнхөө эмгтээ мэдгүй эмгтээ эрэхтэндээ дуртай дурггүй сайн мэдгүй нэгтээ дурггүй байх гэж би түрүүний ярианаас анзаарсан. Тийм байж ч ингээд та цаван мэдгүй яг юу гэж хэлэхээ сайн мэдгүй нэг юм димимиш үхэр болохгүй гэдэг хүний амьдрал хүний амьдрал руу амар дураараа орчихгүй гэдэг тэгээ нэг амар үдээ бол ингээ бүтэн 18-9 жил ингээ бүх зүйлээ хийчихэд тэгээд яг хэвэж бодох зөвлөгөлтэй хэвэл нэг юм өөрийгөө бодвол дээр юм болов уу гэж бодсон гэж энэ бүр асуулт шүү өөр нэг хажи болчлоо дотор нь бол сэтгэл эмхтэй мэдрэмж байсаар байгаа юм биш үү гэж би бодлоо л да сайн нөгөө яг ингэж хэлэх хүртэл нь ерөөсөө за энэ бол үс эрэхтэн ингэ бодцсон байжсэн чинь нөгөө нэг магадгүй одоо чи эмхтэй үнтэй суугаад хүүхдтэй болохыг бол үгүйсэхгүй шүү дээ тий. А тэр сонголт байхад үгүй би яг өөрөөсөө би ингэж унсан хүүхдтэй болно гэж бас боддог нь магадгүй дотор бас тэр бодол нь байсаар байгаа юм бол гэж би бодлоо. Аа тийм ерөөсөө байхгүй. Одоо л би ерөөсөө ингэж эрэхтэн ингэ бас нэр самс хагас гоолтой. Гэхдээ одоо бол миний бодлоор ингээд ямар яц нэг 9 10 сар ингээд зовч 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 тэг хүүхд толоо тэг би одоо
тэр дараа юу нь жаргаж болно шүү дээ насаараа. Тэгээ бас нэг хүүхдтэй. Хүүхд тоглоом шүү дээ. Би трой наадлаас нь. Тэгээ хүний сонголтыг өөртөө үлдээе тийм болохгүй. Би хүүхд тоглоом тоглоом гэж хэлдэг үлдээ зүг зүг бас ээчиг одоо дүр удам гэлтэй. Тэмээ тэр хэлгөө. Тэтэл За би худлаа юу асууш марта энэ чиний сонголт учраас бүтгээр ингээд нэг амар дураараа орхохыг бодлоо тулгаж байна. Тэгээ бодлоо тулгаж тулгамааргүй байна. Тэгээд гэхдээ ер нь бол тий ер нь бол би яг ямарсан цаг хугацаа байгаад яг тэр үедээ яах нь би яг сайн одоо мэдгүй байгаа л та. Гэхдээ ямарсан тийм бодлож байгаа болохгүй байж магадгүй. Надад одоо амар сонирхолтой тийм асуулт энэ заяа. Ингээл хэрвээ чи өөртөө ингэж уулздаг ч юм уу те би ингээл чамайг одоо гаднаас ч лайн гой залуу юм байна гэл одоо за би биш бай за би одоо хөшүү хүн өөр ингээл залуухан охин охинтэй чи ингээл танилцж манилцлаа штэ шоудж моодчаал тэгэл тэр үедээ өөрийгөө транс гэж хэлдгүү эсвэл юу гэж өөрийгөө танилцуулдаг вэ эмэгтэй хүмүүсийн хандлага юу гэж хүлээж авдаг вэ аа за зөв ингээд зөв болцоод байгаа юм бол ингээд эхлээд өөрийгөө транс гэж хэлэхгүй А тэгээ яг үнэхээр тийм one night ч юм уу шууд тийг унтах юмныг толох юм бол хэлэн л дээ скол тийг бол бас яг унт толох юм бол бас өмнөдөө шуталсан чинь юуж байдгүй бас өөрт нь бас эвгүй бах тэгээ бас зөв ингэ төгөлж хийх ёстой юм нь бол тэгээ хүний бодлыг бас тийм ингээд респект хийгээд хүндлээд тэр хүмүүс тэр одоо эмэгтэйчүүд юу гэж хэлээд хүлээж авах уу аа оо үгүй би явлаа гэхөө эсвэл одоо окей Энэ бол ихэнх байсан эмхэмэгтэйчүүд бол тэмцэлтэй. Тэмцэн гэж зүгээрээс талтай. Аа. Хатаа ямар сонирхолтой санагдаад байна. Чи нөгөө нэг эрэгтэй гормон тариулсан чинь ингээд нөгөө нэг эрэгтэй ургаж байгаа гэдгийгсэн шүү дээ, тийм. Аа. Гар хангалах гэж үзсэн үе яг тэрний ха дараа гэх юм уу? Аа, юу нь бол тгийн дараа юу аим эмзэг гэдэг юу хилэж аим эмзэг гэж тийм. Аа. Тэгээд томорсон чинь бас ингээд өмдний цанаас ингээд мэдрээд бас аим ингээд аим сенситив мөртлөө бас тийм өвтгэж байгаа юм шиг яг гормон төрлөнг 2-3 сарын дараа яг аим эмзэг байсан. Тэгээ яг өмдний цаанаас ингээд джинс өмсөх юм бол бас нэг сэргэл хөдлөхгүй. Ингээд тухай rubbing тийм. Тэгээд тийм өргөтэй. Тэгээд юситэй гар хангалт бол юм өвдөж байсан. Тэгээд гар хангалт бол нэг хийгээгүй. Одоо бол тийм хийдэг. Тэгээд одоо бол нэг өмнөхөөс зүгээр ихтэй зүгээр яриад нэг чичгэн бодод олцсон шиг л. Тэг ямар шингэн ялгана гэсэн үг дээ. За, өстой уучлаарай би өөр чи хариулахгүй ч гэж болно. Тэг би үнгээр асуумаар би өөр дотроос ямар шингэн гарч ирэхөд дурд явхад. Тэгвээ тэгээд өмнөхтэй адилхан л та. Гэтэ тэрнээс шингэн юм гоожхгүй шүү дээ. Зүгээр л хилүү байгаа шүү дээ. Ер нь бол хилүү байгаа тий. Ер нь тэрнээс ингээ шээс мэсг бол юм тавихгүй л дээ. Энэ өмнөх чигээл тавнаас өгөлтэй. Яа Саний юм биш үү? Саний хүний амьдрал гэж тийм бас нэрээ. Би яг нөгөө нэг транс гэдгийг юунаас л ах мэдэж авч ирсэн нөгөө дайн охин гэх кино байдж тээ. Тэрийг үзэл би бүхтлээ уйлсан байт юм байна. Амар уйлулдаг кино дээ. Тэрийг үзэл хөөх нэрээ амар хэцүү юм байна да. Гэдэг одоо буруу биен төрсэн юм шиг санагдаад ингээл нөгөө өтгч чин торко моркомсол ингээл хамаг юм нуудаа штэ. Тэгээд амар хэцүү санагдаж байсан аахгүй. Тэг яг ингээд чамтай ярьсан чи бас ингээд нэм нэрэл хэцүү юм байна гэж бодлоо ингээд бүх юмаа өөрчлөн тээ бүх юмаа ингээд өөрийнхөө тархин дотор байгаа эйдэн тааруулж ингээд бүх биеэ өөрчлөн гэж бодглохлоор нэг юм нэгт золиосноос илүү амар их сэтгэл зүйн хад юм гэдэг юм уу шаардах юм шиг санагдлаа. Энд тэгээд нэг судлаад яг яагаад ингэж хөвгдөд төрд юм бэ гэнгээ бодхоор гин одоо нөгөө нэг судалгааны материалууд ингээд уншихаар нөгөө яг жирэмсэн тээлтийнхэн үед нь одоо ямар нэгэн асуудал үүссэн ч юм уу тийм тохиолдол байдаг гэж уншиж исэн. А зарим нэг нь бол угаасаа нөгөө нэг гент нь тий одоо тийм тохиолдлууд ихтэй айлууд ч хүртэл байдаг юм байна л да. Олон айл дундаас дөрв хүртэл ихэд 2 нь ч юм уу 3 ч юм уу тий ингээд яг юм өөр хүснээс ингээд одоо төрцөн. Өөр хүснээ болоод төрцөн дотор хүнээс өөрөөр тий гэж би уншиж исэн. Тэгээд чи бас яг энэ дээр судалгаа хийж үзсэн үү? Юу нь би яагаад ингэж төрчихөө? Яг юу болох гээд би ингэж төрчихөө гэж бодсон юм тохиолдлууд байгаа юу? Аа. Юу нь аль би судалж исэн, уншиж исэн. Тэгээд бас нөгөө таны хэлсэн нөгөө манай нөгөө ээж нөгөө яг нөгөө
жирэмсэн бол болох үе нөгөө гормоны өөрчлөлтөөс болоод бас тэгдэг гэж би уншиж байсан. Зарим нь бол яг шинжлэх яг нөгөө жирэмсэн байх үедээ ямар нэг юмнаас болсон гэж байдаг. Яг аль нь би яг идэх юм мэдэхгүй байтал жирэмсэн юм тэр үеэс болсон байх. Тэгээ нөгөө монголчууд ч нөгөө цагаан сагаар нөгөө жирэмсэн ихчүүд нөгөө хоорондоо нөгөө золдож болохгүй. Золдоггүй. Тий. Тэрийг бас би бас бодож ирсэн юм. Тий. Тий бол үгүй хаа. Дээ өөр хотлоо. Манай гэрийнх бас тэгэл үү. Золгоцсон чи чи эргэж төгт байсан шүү дээ. Мессеж тэгэл нэг юм яриад үү. Христос хотлоо. Үгүй ээ. Би мөөмөнд дуртай. Төрөө нөгөө нэг гормон тариулж яхад нь гормон тариулсан тухайгаа ярьж яхад насуумаар санагдсан. Одоо ингэж байр тариулах хэрэгтэй гэсэн үг үү? Тэг насан туршдаа ингэ гормон тариулж яах вэ? Тэг, ер нь л өөхөө хөтлөө тариулна. Тэр үнтэй юу? Ер нь л би нөгөө бэлэх тул би нөгөө даадгалтай үнэгүй авдаг байхгүй юу? Гэтэ энэ бол би үнтэй хаглаан гэсэн үнтэй. Тэгээд энэ бол 6 сар тарьдаг нэг тийм ганц файл байхгүй юу? 6 сар тарьдаг тийм бол нэг 500 600 мэнгуманы тий. Тэгээ тэрийг 2-7 хоног болгоо нэг удаа тарих хэвээр. Тарих юм бол дараа нь аим өвддөг яг тэр хэсгээ. А тариулсан газар аа юу? Тий, тариулсан газар. Чи нөгөө бичлэгэн дээр нэг ярьсан байсан шүү дээ. Би ингээ ойлгохгүй байгаа гэд. Гормон тариулаад. Тий. Тэр одоо л ойлгохгүй байгаа юу? Одоо ихэр удаа ойлгохгүй байх юм. Ойлгохгүй байгалах юм уу? А бичлэгээс ингээ YouTube-ийн хүмүүс имчлэг үзснээс ингээ юу нь бол 3-4 жил болоод л бас ойлгохгүй байгаа гэсэн. Энэ бол аа нөгөө би өмнө бас ингээд нэлээ ойлхай хүүхдээсээ бүр айн инзэг байсан. Би юм болгоноо л ойлдог байсан. Тэгээ одоо тийг гормон тарсансаа вирус ингээд хүссэн чинь ингээд ойлж чадахгүй. Тэгээ тэр бас аа ингээд жоохон сонирн байдаг. Би бас нөгөө ойлмаар байдаг тий. Гэтэ тэгээ ойлж чадахгүй. Тэгээ тэр нэг жоохон тэгээ уурлаад тэгээ огцон муутай болоод тий. Аа. Тэгээд аа юу нь бол бас ингээд миний майндсет илүү ингээд уур болсон, хүчтэй болсон гэж би бас боддог. Би өмнө бол тэгээд энэ бол бас зайгүй нөгөө депрессд байсан. Депрессдээ тэг өмнө бол юм л болох юм бол за ингээм аймаглыг гэж бодоол. Үсэрчээ гэж бодоол. Ямар хэмаа тэг гэж бодоол. Тэг одоо бол би яг үнэхээр би ингээм амьдрамаагаа тээ. Ингээд юм болсон шээ би ингээд зүгээр ингээд тайван бодоод яг яах вэ гэж бодоол. Тэг энэ бол айгүй хөөрчлсэн байгаа. Миний бие өөрчлөсөн, миний ингээд тодорхой хүмүүс өөрчлөсөн. Яг амиа орлого үйлдэл хүртэл хийдэжсэн мэн гэхэр зэрэг юу ч хамт тийж нөлөөлсөн байх уу? Одоо орчны нөлөөлөл бус хүмүүсийн чамд хандж байгаа антлах уу? Эсвэл чи өөрөө өөрөө мэдэрч байгаа мэдрэмжээс болсон байх уу? Ер нь бол би бол ээж мэдэг бол нэгэн их мууддаг гэсэн. Тэгээд бас давхар нөгөө өөрийнхөө нөгөө хүйс мэдггүй тэгээд бас ядчихт нөгөө 5 жил хүлээх ёстой тий. Тийм юм болоо тий бас яг өөр хэн нөгөө transition хийх нүггүй бас мэдгүй тий. Тэгээд энэ бол тий юм л агаан уур насаас хойш эхэлсэн тий. Амьдрч байгаа гэсэн нэг амьдрахгүй байгаа юм биш санагтал жоохон зүйл болох юм бол цаа ингээл ингээ өхмөр байгаа гэж бодлоо тий. Ингээ тий ингээ өсөх чий гэж бодлоо бас ингээ яг тэр үед бас зовсон л доо нэгэн зовсон. Тухайн үед тэгээд яг болио гэсэн шийдвэр гаргахад бас юу нөлөөлсөн бол хин нэг чамтай ярилцдаг байсан хүн байгаа юу? Найз нөхдөөс ч юм уу? Эсвэл чамайг ойлгоод яг ингээд миний найз үнэхээр л юм чинь гэдэг. Эсвэл чи минь үнэхээр л юм чинь гэдэг дэмждэг. Эсвэл цаг сайхан болно гэдэг ч юм уу? Тийм хийж тайлбарулдаг тийм хүн байсан ойр ертөнцийн. Аа юу намайг стоп хийсэн гэвэл би нөгөө яг тэр үед нөгөө үхээгүй. Би нөгөө амиа авах гэж зөндө оролцсон л доо. Нөгөө ийм уух ч юм уу? Эсвэл гараад үзэж ч юм уу? Тэгээд яг тэр үед нөгөө болоогүй. Тэгэл өнгөрөөл. Гэтэ а би мэдэ олны одоо хэлжсэн. Ингээд энэ бол манай эми намайг депресс гэж мэддэг байсан. Тэгээд а гэтэ миний ингээд нөгөө гараад үздэг ч юм уу тэрийг мэддэг байсан. Гэтэ би ингээд бол би үнэхээр ингээд депресстэй наа. Гэтэ манай эми бас намайг анлаардаг гэсэн байх. Би нөгөө эмитэ бас байнгын мууддаг гэсэн. Тэгээд эми сүлтэнд асуугаад чи яамаар байгаа юм бэ? Гэт тэгээд би нөгөө эмч нөгөө эмис нөгөө эмчтэй уулзгээд нөгөө ярддаг хүнтэй сэтгэл зүйчтэй бол тэгээд нэг удаа сэтгэл зүйч очсон чинь яг нөгөө хүүс хүмүүсийн тухай ингээд бэлгийн чиг тухай асуусан чинь айгүй тийм сонирхол сэтгэл зүйч байсан.
Айгу тийм санаа. Санаа ингээ санаа расоотсан. Тэгээ би үргэлж цаатаа явах байли гэд. Тэгээ тиймээс хаш ингээ сэтгэлж байгаа ч үгүй. Найд нөхдүүд ерөөсө байгаагүй гэсэн үг одоо ингээд өөрийнхөө тухай ярьж байгаа хамтдаа суугаад ч юм уу. Би үргэлж тэднэртэй дегений тухай бол ярьдаг байсан. Нөгөө тэр үед гэж тий одоо бол одоо ч гэсэн тэр үед би чинь тэр үед 13 байсан юмс нэг 2014-15 онд тэр үед бол яг лесбиск бол транс гэхэр хүмүүс амар ер нь одоо бас амар ингээд амар эвгүй хардаг ус тий гаж. Тэгээд миний хажууд нь бол манай 10 жил их юм бол ингээд уучи гом уучи лесби тий яг нөгөө амар сонирхол хэлдэг ус тий би ерөөс ингээд хүнд хэлдэг байсан. Одоо л сайхан намайг эдэн гэдэг би трансгендер гэж шууд гарч ирж шүү дээ. Тийм. Өөртөө ихтэй болж ийнө яг энэ юуныхаа дараа. Хүмүүс чамайг айгүй гоё үйлэр авчихсан шүү дээ. Нөгөө бодвол сансны бодвол Facebook-т байдаг хүмүүсээс YouTube-ийн гайгүй юм гэдэг шиг чи өөрөө ч хэлсэн байлээ. Миний Facebook руу битгий бичээрэй. Хүмүүс чи баахгүй намайг YouTube юм уу Instagram-аас олоорой гэсэн шүү дээ. Тэгээд энэ хүмүүс харцсангуу амар нээлттэй болж эхэлж байгаа гэдэг санагдаж байгаа байхгүй тий. Бүгдээ л ингээл лөө устаа ваа амар дэмжиж чинь яг өөр хоороо байгаад чи яа таалагдаж чинь ингээ. Ингээ хүмүүс чамаа ийм халуун гоё юм төрөлтөөр өгтөд ахаар чанд өмдөж төрж яхих юм. Энэ бол баян баярлал та. Нийлэн баярласан. Гэтэ яагаад би ингээ Facebook руу битгий бичээрэй гэвэл нөгөө хүмүүс яг миний нөгөө ээж эмээг яг миний Facebook-о олцдог. Тэгээд манай ээж эмээд л бичдэг. Тэгээд бол манай email-д бичсэн тохиолдол зөндөө байгаа. Тэгээд бас өмнө бүр намайг ингээд ачаж хүчнээд нь алан тална гэсэн мэйс өөр мань имейл үү. Тэгээд би юу ингээд битгий фейсбુક руу бичээрэй гэсэн мөртлөө хүмүүс ингээд бичээд идэв байхгүй одоо хүртэл. Тэгээд энэ бол хүмүүс бол аюу гой хүлээж авсан. Зарим нь бол зарим хүмүүс угаасаа тийм санаа сэтгэхүйтэй болохоор бас хүлээж авахгүй байгаа. Тэг юм бол нэлийн гой байсан тийм. Тэр ялан хүлээж авахгүй хүмүүст бол угаасаа батлаад байх ч байхгүй тий. Заавал хүнийг ойлгуулдаг болох гэд бид нугас барахгүй юм чинь. Одоо энэ дугаарын дараа айгүй хүмүүс доор комментэнд бичих байх тий. Одоо зарим мэдээ сайн тамуутай янз бүрэл бичих байх. Тэгээд чиж угаас тэлэр одоо унахгүй байх уу гэж бодож шүү дээ өөрийгөө гаргаад ирсэн хүн болохоор. Тийм болохоор бид хоёрч бас нэг юм айхгүй байна. Яна одоо ямар нэгэн байдлаар дарамжилсан коммент хүр ороод ирчихвүү дээ ч юм уу. Аль болох типтэй тгээс гэж хүмүүсээс бас сусч дээ. Өөртөө хүний амьдралаар амьдарч үзэггүй байж ч хин нэг юм лөө бит хийчихэрч дайраасаа гэж. Гэхдээ тэр хүмүүс ер нь хүн өөрийнхөө би ирэхтнэр яахан те ямар хаваа байна ер нь эцээд бол тийм штэ. Тэгтэл хүмүүс тийж харахгүй л байл та. Амар хамаатай яг өөрийнх нь ирэхтнэр би ирэхтэн тоглох гээд байгаа ч юм шиг. Аашлаад байгаа нь бол бас наа чи гоцрогцсон үзлээ гэж та бит хоёр одоо бас хэлмээр байна. За тэгээд бит хоёр бол одоо яг бэлдсэн байсан асуултуудаа л асуугаа дууслаа. Тэгээ магадгүй эдэнгийн хувьд энэ хоёр ийм асуучаасаа гэж бодож исэн бол бит хоёр асууж чадаагүй үлдсэн тийм зүйл байвал сүүлийн хормыг чамд үлдээ. Яг сонсож байгаа хүмүүс тандаад эдэнгийн зүгээс юу гэж хэлэх вэ? За байж бодоод. Юу нэг миний бодчихсан асуултнад асуусан байна л да. Энэ л айгүй ядаргаатай байдсан шүү. Энийг дахиж надаас битэ асуугаар яг имэр зүйл байна уу? Аа, нөгөө намайг одоо би яг ингэ эргэтэл үү, эргэтэл болсон юм аа шүү дээ. Тэгчээд хүмүүс үгүй чи эмхтэй, чи эмхтэй байсараа чамтай хүн унтсан бол чи жирэмсэн болно гэд намайг тэгсэн байхгүй юу? Гэтэ одоо бол миний нөгөө паспорт дээр эргэтэй гэж байгаа тий. Миний рейтин гэж байгаа. Тэгэхээр би одоо ингэнгээ эрэгтэй болцсон ба. Тэгээд та нар ингэж намайг эмэгтэй гэж хараад байгаа бол та нар жоох юм уугаа жоох тэнэг байгаа гэсэн үг гэж хэлмээр байгаа. Энэ бол тэгээ хүн бол хүн байгаа тий. Тэгээд юу нь би биний битгий дөрөвчлөгөө гэж хэлий. Тий. Тэг ер нь бол нэг амар секс ярьсангүй дугаар боллоо тий. Миний секс ярих гэж орж ирээл шууд хаасан. Араа манай сонсогч нар бодож байгаа секс ярьсангүй шүү баг энэ гороо. Тэгвэл ойлгоорой. Тэг манайх сонсогч одоо зочноо хүндлээ гэж хоёроос нөгөө аваагүй асуултуудаа асуусангүй. Тэгээд ямар ч юм ямарсан чамд бол баш маш их баярлаа гэж хэлмээрэн те бит хоёрыг хүндлээд ингээд бит хоёрын подкастт орж ирээд өөрийнхөө тухай илэн далангуу ярьсанд тэгээд маш олон хүмүүст ингээд одоо YouTube-аараа өөрийнхөө сугаар ингээд урам зориг өгч байгаа бас мэдээлэл мэдлэг өгч байгаа ч гэсэн би бол миний зугаас маш их баяртайгаа ингээд
тесрэлт хийж гарч ирээ тэг хүмүүс хөөх юм байт юм байна энэ хүнийг нэг ойлгоч хамсан гэсэн бодлогоч гэсэн төрүүлж байгаа бол баярлж гин тэгээд эн чинь тэг нэг гол нь хүний хүн гэсэн утгаар нь хүмүүс хүлээж авахд бас нөлөөлж гин гэсэн үг шүү дээ өө ийм амьдрал байт юм байна ийм эн чинь бас яг адилхан хүн юм биш үү гэж харах тийм сэтгэл нөхч байгаа байхгүй тэгэхгүй бол төрүний хэлтгээр тэ бид тэг нөгөө нэг одоо яг олон танил болсон гэдгээр носор чамаг илчиж болгож авч яриад байнал та. Гэхдээ бид нар мэдэхгүй шүү дээ хүндраас болсон зүгэлтэй юм эсвэл угаасаа зүгээр тийм ааштай ч юм уу тийм байдалтай мүү гэдгийг өөрөө тийм нөгөө камаут хийж яриаг байхад нь бид нэгж гадаас нардаг үнэх бол бас өрөөсгөл юм аа нэг талаасаа нөгөө талаасаа нөгөө олон доромжлол тийм ингээд ерөөсөө болж аваад нүдчих гээл эсвэл хүснэрээ нэг компьютерийн санаас дэлгэцийн санаас ингээд доромжлдог байдлыг артингу басгаж байгаа гэж бол би бодож байгаа. Тийм ингээд адилхан энэ хүнтэй зүрх сэтгэлтэй юм байна бодд юм байна тий. Магадгүй биднээс жоохон өөр төрчихсөн тийм гэж бодоод өнгөрч байгаа хүмүүс байвал окей бас болж ийн л гэж хэлмээрээ. Тэгээд хүний эрх тал дээр бол чи бас айгүй тийм том монголчуудын хүний эрхийг мэдлэгтэй болгохт нь нөлөөлж байгаа шүү гэж бас эдэндээ хэлмээрээ. Өөрөө ч мэдлгүй чи нөлөөлж байгаа. Харин тий. Төрөний нөгөө нэг 0 дээр гэдэг би тэн дээр бас нэг урайлах хэлмээр санагдсан. Ямар нэгэн одоо олон нийтийн тийм газар мадрууд хоёр ингээ гэршлэгт одоо хоёр гэршлэгт хүүсийг ордог ч юм уу ямар ч хүүс харгалзахгүй тийм жорлон нэгэч гэж би бол урайлмаар энэ нэг юм яг хуу ерөөс нь их урайлах айгүй хилдэггүй гэхдээ энэ удаа бүр хилмээр санагдлаа би өөрөө яг тийм нөгөө байнга эргэтэй мэрэгтэй нойл мойл ашигладаг ашигладаг болохоор нэг юм хүмүүс нойл орохоос ингээ санаа зовоод бийцэхгүй байна гэдэг чинь бол ингээ хүний эрхийг зурчиж байгаа маш том асуудал юм аа учраас ингээ олон нийтийн ч юм уу газрууд нэг тийм одоо юутай нойл нэгэч гэж гой мэрэн зүгээр бидс хөрөө гэсэн тийм бидс хөрөө одоо ямар нэгэн урдталт нь тэмдэг мэмдэг байхгүй ч юм уу ямар ч хүн орох боломжтой одоо тийм бидс тэрийг би ингээл заавал эмхтэй эрэхтэй бол эрэхтэй гэсэн тийм урайлах хэлээд тэг ямар ч гэсэн миний зүгээс бол дуусах чинь тэгээд энэ дугаарыг сонсож байгаа хүм одоо сонсогчд нар маань эхлээд ямар нэгэн шүүмж бичгээс өмнө ямар нэгэн комент бичгээс өмнө эдний яранд өөргөө тавиад ч юм уу тий үзээд тэгээд дараа нь бичвэл арай нэг ондоо хаа тэгээд арай нэг амьдралыг өөр өнцгөр харах болов гэж бодоод дуусгаад ямар их юм ярьж байгаа гэж бодож байгаа хэрэг намайг за тэгээд миний зүгээс баярлаа тэгээд бүтгэрийн урилга өгдөд явсан маш их баярлаа тэгээд одоо энэ удаа яриагаар бид гурван яриа дуусгахгүй байгаа хаа гэж бодож байна тий ингээс хаа танилцсан юм чинь магадгүй бид хоёр чамаас асуух ингээд хандах юм чи бас гарч магадгүй магадгүй гэлд юу дуусгая да хэд за намайг хүлээж авсан баярлаа тэгээд бас миний сонголтыг хүлээж авсан үгүй хүндэлж авсан хоёр их баярлаа тэгээд амжилт хүсье я чам ч гэсэн зөндөө их амжилт хүсье за баярлаа солонгост ч уулзъя дараа жил очно тэгээд малаа уу тэгээ хаал идэе сөжөө яа за чам анаа гэдэг ойлгохгүй нөө хоёр анаатай за хоёр анаатай уухгүй гэж юм байна ажимаа л гэдэг шиг юм аа ажимаа гэж юм уу те хоёр ихчлээсэн шүү Наач солонгосоор очихлоор ажимаа гинэ яа. Манай нэт тийж хэлж байна. Одоокей. Юу л юм бэ? Муруу юу л. Солонгосоо болох гэдэг нь сонсож байгаа шүү. За уучлаарэ. Солонгос киноны солонгос хилдэг хүн байна гэх шиг. За дуусах уу? За дуусах бай баах юм яах вэ? За. Энэ удагийн дугаар хүлээл хөрөнөөс арина. За яа. Хоёр байлаа. За мөн солонгосоос тий. Манай эдэн холбогдлоо. Тэгээд дараачийн дугаараар дараачийн даваагаар хэт уулзлаа. Түр баяртай сонсогчдоо. Бака. Баяртай. Баяртай.